Сайн байцгаана уу? Та бүхэн өнөөдөр эхийн задлал хийж эхийн тухай ойлголтыг сэргийг авах гэж байна. За юуны өмнө ихтэй бүгдээрээ эхийн тухай ойлголтын сэргийг авчиг. За их гэж юу хэлдэм бэ гэхээр гол сэдвтэй хэрэг явдал юм цацгийн тухай төгс санаат нийгмийн хүчтэй их гэдэг байна. За тэгвэл их маань цогцлбор мөчлгүүдээс бүтдэг бөгөөд хэрэг явдлыг илтгэсэн юм гол санаа сэдвтэй хит хитэн өгүүлбэрийг цогцлбор гэдэг. За бид нар цогцлборын тухай бол маш сайн мэднэ. За цогцлбор маань эхийн хамгийн бага нэг гэж боддог. За цогцлборыг бид зөв бичгтээ ямар төрнийг барих вэ гэхээр цогцлборыг дагал мөрнөөс эхэлж бичдэг. За дараа нь маш чухал зүйл эхийн гол санааг илэрхийлж чадах үгсийг түлхүүрүү эхийн гол санааг илэрхийлэх мөн эхийн бүтцийг задлах гэх. За тэгэхээр их маань ерөөсөө эхлэл гол төгсөл гэсэн бүтцтэй байдаг. За тэр бүтцээр нь эхийн сэдв гол санааг тогтоодог. За мөн ихээр дамжуулсан сэдв байна. Сэдв гэж юу хэлдэг юм бэ гэхээр эхийн дамжуулан сэдв дэвшүүлсэн санаа сэдв гэдэг. За бид нар эхийг уншихад тухайн их төр гарчиг байгаад байдаг. Тэр гарчиг маань эхийн сэдв биш. Ерөөсөө сэдв агуулга хоёрын нэгдэл бүхий богино нэрлэлтийг гарчиг. Тэгэхээр бид гарчгийг энэ бол эхийн сэдв гэж хэлж болохгүй нэ. За тэгээд бид эхийн уншиж явах явцад эхийн сэдв үйл явдлаар дамжуулаад дүгнэлт гаргасныг гол санаа гэдэг. Өөрөөр хэлбэл бид эхийг уншаад нэг дүгнэлтэнд хүрэх юм. Энэ маань гол санаа болох. За мөн эхэд хамгийн чухал зүйл бол эхийн зорьсон санаа болох. Яагаад энэ эхийг бичсэн бэ гэдэг. Бид нар энэ эхийг уншихад зохиолын төгсгөл зохиолчийн маань санаа гарч ирдэг. Үүнийг зорьсон санаа гэдэг. Өөрөөр хэлбэл сэдв үйл явдал гол санааг дамжуулаад зохиолч зорьсон санаагаа илэрхийлдэг. За бас хамгийн сүүлд нэг анхаарах зүйл нь урд төрслөх ур маяг. Ихэд байдаг бол энэ маань эхийн утгыг нэмэн дэлгэрүүлж чимж өгдөг. За төрслөх ур маяг гэж юу хэлэх юм бэ гэхээр бүтээчээр сэтгэхийн шинэлэг дүр төрсөл бүтээснийг төрслөх ур маяг гэдэг. Төрслөх ур маяг нь адилхан ихсгэр багасгаад явдаг. Нөгөөдөл гэх мэт маш олон ур маягуд байдаг бөгөөд энэ маань эхийн гол амин сүнс болж байд юм аа. За ингээд бүгдээрээ эдгээр алхмуудаа ихтер задлаад хийгээд үзье. За бүгдээрээ их задлаад үзье. За лонхон гэдэгтэй навчин хэлбэртэй гинэн бог гизээрээ дул бөгцгөх хүү соёо сүлтэй энэ юу вэ гэдэг таахан таада. За энэ маань голио байсан юм байна. За дараагийнх нь бараа хараа бархин баруун хүлэн нахилзан ойлон хайлан дуутай улаан цаан үдтэй хүн үзээд бүхэлзэн хүзээсээр нахилзан. За энэ юу вэ хүүхдээ? За бүгдээрээ хариуг нь хараа. Энэ бол тав руу байсан байна. За дараагийнх нь агуй дотор нуугдаахай арсан далавчаа гисээхээ сүр сар нисдэг шөнийн цагаар амьдардаг. Хадан дээгүүр хавтгас хар хасан далавчтай нутаг дээгүүр нуугдаас нууцхан шөнөөр нисээхээ. За энэ юу вэ? За энэ маань сарсан багахай байсан юм байна. За яагаад энэ гурван амьтны тухай онцлог таалгасан гэж та бодож байна? Өөрөөр хэлбэл ертөнцийн гурван сэрэмжин тэмцсэн амьтны юу вэ хүүхдүүдээ? Тэгэхээр энэ гурав болж таарах юм шүү дээ, тийм үү? За тэгэхээр өнөөдрийн их маань энэ гуравтай холбоотой байх нэ. Сэдв маань ертөнцийн гурван их санаа төвлөрийн утга сургамжийг ойлгож ухаарах. За тэгээд зорилго маань үлгэрийн утга сургамжийг ухаарснаар илэрхийлж ярих байна. За зорилго маань үлгэрийн утга сургамжийг ярилцсан бүлүүчтэй харьцуулж гаргана. Эхийн бүтцтэй танилцсан бусдаа тайлбарлана. Мэдэхгүй үг хэлэхэд бусдад
бас өөрөө мэдэж ав. За ингээд эхийн унтах сургамжийг ярилцсан үйл ажиллагаанд хэрэгжүүлнэ. За ертөнцийн их 3 санаатан. Тавруу намайг чанга гიშгвэл газар дэлхий цөмөрөхгүй. Олон амьтан тэр цөмөрхий рүү орж унахгүй гэж зөөлөн гიშгэж байгаа нь энэ гэж гэдэн годон хийж явдаг юм гэлээ. Голио усаар галав юуж үерийн усанд амьтан гимдэн ахуулж сүйтгэхүй гэж өндөр дээрээс харж байгаа нь ингээд хайр чулуун дээр гардаг гэв. Сарсан багвахаа тэнгэр нурж амьтныг сүйтгэхүй гэж өндөр юмнаас урууга харж зөөгт нь дүүжлэгдэж тэнгэр өөд харж байгаа тэр юм гэлээ. За бүгдээ ихээ уншчлаа. Ихэд эхлээд юу болсон бэ хүүхдүүд ээ? Дараа нь юу болов? Эцэст нь юу болов? За бүгдээ ихээ сонсон болохоор энийг бас бодсон тийм үү? Эхлээд тавруу дэлхий цөмөрхий гэж санаа зовдог тухай. Дараагийн цогцлборт голион галав юулахгүй гэж болгоомжлдог тухай. Эцсийн цогцлборт сарсан багвахаар тэнгэр норхгүй гэж сэргийлдэг тухай гарсан байна. За бүгдээрээ бүтцийг заглая. За эхлэл хэсэг буюу тавруу чанга гисгвэл газар дэлхий цөмөрчихвэ гэж болгоомжлдог таврууны хэрэг явуулна. За гол энэ хэсэгт ерөөсөө таврууны үйл явдлыг илрүүлсэн учраас эхлэл хэсэг байна. За дараа гол хэсэг буюу голионы хэрэг явдал гарна тийм үү? За төгсгөл хэсэгт сарсан багвахаа хэрэг явдлыг өгүүлсэн байна. За ингээд бид нар ихэд хөвгдөдөө ямар задлал хийсэн бэ? Ихийн бүтцийн задлал хийсэн байна. За ихийн бүтцийг эхлэл гол төгсгөл гэж зарлана гэдгийг бид сая хэлсэн байгаа тийм үү? За ихийн эхлэл хэсгийг төгсгөл гол хэсгүүдийг зарлахдаа эхний үгээр аваад төгсгөлийн үгийг үргэлжлүүлсэн цэг авч авна. Ингээд нэг үрчлэн эхийг эхлэл гол төгсгөлийг бичихтэй нэг үрчлэн бичих шаардлагагүй эхний буюу төгсгөлийн үгээр тэмдэглэж болно. За энэ бичлэгийг та бүхэн хараад байгаарай. За энэ эхийг уншаад задлах явцад ихэд юун тухай өгүүлсэн бэ? Өөрөөр энэ эхийн сэдвэн дэвшүүлсэн асуудал нь юу байсан бэ? За та бүхэн дор бүрнээ энэ сэдвийг бодож байгаа. За энэ их бол их дэлхийгээ хайрлах тухай сэдвийг илэрхийлсэн. За эхийн гоосноо юу өгүүлв? Амьтан ч гэсэн их дэлхийгээ хайрлаж байхад бид ч бас хайрлах ёстой гэсэн гоосноо илэрхийлсэн байна. За ертөнцийн 3 санаатай үлгэрээс тодорхойлсон өгнүүдийг батхыг мэдэж авах байсан. За тэгэхээр хамгийн ихний тодорхойлсон үг бол тэнгэр байсан. Ерөөсөө хүний оршингийн дээр оршдог бүхнийг мэдэж захирах орших гэсэн утгыг илэрхийлсэн. За хоёрдугаарт бол бөө нарын онго шүтээний нэг хэлбэр бурхан тэнгэр хүний оршингийн бүх зүйл гэсэн санаа. За гуравдугаарт нь ерөөсөө шинжлэх ухааны нэр томьёогоор бол огторгой газрын дээр орших агаар хамтлыг тэнгэр гэдэг байна. За тав бүхнийг тэмдэглэж авсан байна. За дараа нь галуу гэж юу гэж байгаа юм бэ? Дэлхийн царц болон шив ертөнцийн хөгжлийн тодорхой үе шатыг галуу гэж нэрлэдэг байна. За одоо бид нар бол бадар галуу буюу өнөөгийн сайн галууд амьдарч байгаа бөгөөд сэрдийн галуу гэдгийг бид өнгөрүүлсэн байна. За тэгэхээр галуу юулах гэдэг маань юусоор хамгийн өвгөө болж оршин дэлхий ертөнц төгсөл гэсэн санааг илэрхийлдэг юм байна. За дэлхий тэнхлээ 24 цагт 29 сарын 6 секунд хурдтайгаар эргэж нарын жилдээ нэг удаа тойрдог. Нарнаас хол оршдог. Цэнхэр гараг маань юм байна. Одоо энэ мэдээллийг бас төвчтэй тэмдэглээд аваарай. За дэлхий гэсэн үгийн ойролцоо утгыг мэдэж авъя. Орчлон, хорвоо, замбуулан, замбуутэв, байгаль, ертөнц гэсэн үгсээр бид нар энэ амьдарч байгаа цэнхэр гарагаар нэрлэж өгд юм байна. За та бүхэн эдгээрийг бас төвчтэй тэмдэглээд аваарай.
бүхэн өнөөдрийн хичээлээс юуг ойлгож авав? Их дэлхийг хайрлан хамгаалах хэрэгтэй гэдгийг ойлгож авсан байна, тийм үү? За бид их нутгаасаа булааж амьдрах уу? Эсвэл бүгдээрээ их нутгаа хайр өөрсдийн чадвар цэнэгээр хоньмроо оруулах уу? Та нар юу гэж бодож байна? За бүгд жишээ нь та юу хийж чадах вэ? Та одоо яг бидэртэй ихлэгээ харахад юу хийж чадхаа бичээрэй. За. Ер нь энэ хичээлийг утга санаагаар дамжуулаад бүгдээрээ хүмүүст зориулсан уриалга дэвшүүлж болох уу хүмүүс үү? Их дэлхийг хайрлцгаая хүмүүсээ гэсэн уриалгыг дэвшүүлж болно тийм үү? За бүгдээрээ Монгол Улсын гоёл жижигчин Бацхийн дууснаар орны бүтээл болсон орчлон хайрлаараа дууг сонсонгоо дагаж дуулъя. Сонсоод та бүхэн энэ дууны маань утга ч гэсэн их дэлхийгээ хайрлахад уриалж байгааг ойлгосон байх гэж бодож байна тийм үү? За ингээд гэртээ орчлон хайрлаараа дуудаад танилцсан үдсэн их үлгэрээ харьцуулан Цэнцгэр Улаанбаатарын цэвэрхэн гудамж байгаль дэлхийгээ хайрлая. Ус чанган эрдэнэ зэрэг сэдвээс өмнө 100-аас 120 хүүхдээ их зохиож ирээрэй хүүхдүүдээ. Анхаарал тавьсан хүүхдүүдэд баярлалаа.